За, ёйг анхаах нэвтрүүлгийн үзэл суугаа та бүхэндээ баярлалаа. За, одоо дараагийн өгөх мэдээлэл болохоор элэгтэй холбоотой. Монгол улсад 2020 он хүртэл элэг бүтэн Монгол хөтөлбөр одоо хэрэгжээд эхэлсэн олон хүмүүсийг сайхан идэвхжүүлж байгаа буянтай үйл ажиллагаа явагдаж байгаа. Тэгээд үүний нэг тод жишээ бол за олон C вирусыг устгах эмнүүд орж ирсэн. Тэгэхээр өнөөдөр та бүхэндээ C вируснаас устгах өөр нэгэн төрлийн одоо эмчилгээний арга тактик хийгээд за юунаас шалтгаалаад бид нар энэ одоо BC вирусыг аваад идэх юм болоо. Үүнийг одоо авахгүй байх ямар одоо уучлалын сэргилт байж болох вэ? Энэ талаар одоо мэрэгжлийн эмч та бүхэнтэй өнөөдөр ярилцах гэж байна. За ингээд зөвлөгөөнд анхаарлаа хандуулна. Монгол зүвийг эрхэмлие. За тэгэхээр ихэнх үзэгчтэй манай студийн танхимд за эмч төлөөлөгч маань хүрэлцэн ирсэн байна. Одоо та бүхэндээ танилцуулъя. Омбол компани менежер Бадам Гарв одоо яг миний зүүн гарт суулж байна. За энэ өдрийн мэндийг хүргэе. Сайн байна уу? Та бүхэндээ ч гэсэн энэ өдрийн мэндийг хүргэе. За дараагийн маань зочин эмч болохоор Омбол компани эмч төлөөлөгч Баяра байгаа. За Баяра даас энэ өдрийн мэндийг хүргэе. Сайн байна уу? За тэгэхээр манай телевиз үзэгчд бол түрүүн миний хэлхийг анзаарсан баха гэж бодож байна. 2020 он хүртэл одоо элэг бүтэн Монгол хөтөлбөр хэрэгжээд Монгол улсад олон хүмүүс бас элэгнийхээ BC вируснаас тэр дундаа C вируснаас гол нь одоо салсан юм сайхан мэдээтэй байгаа. Тэгэхээр эхнийхээ асуултыг асууя гэж бодож юм Бадам Гарваасаа тийм ээ. Мэдээч хэрэг хүмүүстээ сануулад энэ элэг бүтэн Монгол хөтөлбөр маань анх яг хэдэн онд хэрэгжиж эхэллээ. Түүнээс хойш одоо хэд орчим хүмүүсийг одоо бас эмчиж идэвхжүүлсэн байгаа бай. За үзэгч та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За дэлхийн дээрх одоо дэлхий дээр маань 7 тэрбум хүн амтай. За Монгол улсын хэмжээнд 3 сая хүн амтай. Тэгэхээр нэг хүний эрүүл амьдрал, нэг гэр бүлийн аз жаргалтай амьдрал гэдэг бол бидний хувьд маш үнцэнтэй юм аа. За тэгээд таны төрөний асуусан элэг бүтэн Монгол хөтөлбөр маань 2017 оны 5 сарын 5-нд бол нээлттэй хийж одоо хүртэл ингэж хэрэгжиж явж байгаа. Энэ маань үе шат дараатаагаар ингэж хэрэгжиж байна. За манай Омбол компанийн хувьд бол элэг бүтэн Монгол хөтөлбөрийг бол яг дэмжиж ажилладаг. Одоо зөвхөн элэгний юмэр бас дагнан үйл ажиллагаа ингэж явуулдаг төвтэй. Эмчилгээний явцын хувьд гэвэл Омбол компани оруулж ирдэг Энтекийн топ 5 үйлдвэрлэгч нэг Натко компани. Эвсинат Эльфийн маань бол эрүүл мэндийн даатгалаар ар дэрэгддэг үн төлбөргүйгээр олгогдож эхэлсэн байна. За энэ Эвсинат Эльфийн одоо нэг үр дүнг аваад үзвэл 17 мянган хүн эрүүлчээд байна. Одоогоор бол за энэ юм маань бол C вирусыг устгадаг юм байгаамаа. Дэлхийд дээр бол Монгол улс маань элэгний өвчлөөрөө маш өндөр байрыг эзэлдэг буюу 1-р байрт бол ордог байгаа. За энэ элэгний өвчлөлийн хувьд бол эрүүл мэндийн яамны харьяа эрүүл мэндийн хөгжлийн төвөөс гаргадаг 2016 оны судалгаанаас үзэхэд бол элэгний хавдар нь 39.1% буюу энэ нийт хавдрынхаа өвчлөлтөө 39.1% эзэлж 2-р байрт болол чигсэн байна. За тэгээ энэ 39.1% дотроо энэ элэгний BC вирусын шалтгаантай өвчлөл нь бол 95% дангаараа эзэлж байна. За C вирусын шалтгаант нь бол 46% эзэлж байгаа. Энэ бол маш одоо элэгтэй хамгаалах, элэгэ эрүүлжүүлэх маш том шаардлагатай байгаа бид нарт бол харуулж байгаа үзүүлэлт байна. Тэгэхээр баяр хэмжээсээ асууя гэж бодож байна л да. Урд нь бол одоо мэдээч хэрэг одоо энэ хүү өвчний талаар бол хүмүүс бол дуулж мэджилсэн. Тэгтэл одоо сүүл үед ихсэж байгаа юм шиг мэдрэмж хүмүүст ирээд байна л да. Тэгээ голцоо одоо дандаа сүлийн шатандаа хүмүүс мэнь онцлогдож байна. Тэгэхээр энэ одоо яг ямар халдвараар урд нь одоо голчлон одоо ингэж хүмүүс өвдөж хавдаад тийм ээ үдийн насандаа одоо эртэлт ордог байсан бэ? Одоо орчин үед бас ямар эртэл бас элэгний энэ BC вирус их магадлалт хүргэх боломжтой болсон байгаа. Энэ талаар бас ярьж өгөх. Дээр үед маань хүмүүс болохоор тий одоо зүү тариур гэдэг маань болохоор нэг удаагийнх бас хомс байсан. Дээр бас эрүүл мэндийн боловсрал маань бас их бага байсан л та. Тэр үед болохоор бид нэр тариур зүү тариур энтриг буцалгаж тэ ариутгаж хэрэглэдэг байсан. Одоо бол бид нар өөр болж байна. Одоо бид нар мэдлэгтэй болсон байна. Бид нар бүх зүйл маань нэг удаагийнх болсон байна. Энэ зүйлээс ингээд харахад болохоор сүүл үед өсвчүүд залуучууд маань их гоо сайханд их орох болжээ. Нүд хөмсг шивүүлэх тий энэ дээр арьс би энэ дээр шивээс хийх юм болсон. За тэгээд энэ бохирлогдсон зүү тариураас шалтгаалаад ерөөсө хадрах дамжих зам нь болохоор 3-7 хоног буюу 21 хоногийн хугацаанд одоо гадаад орчинд амьдрах чадвартай байд. За тэгээд ингэж амьдрах чадвартай вирус маань өөрөө нөгөө бохирлогдсон зүү тариумбранд дахиж тий дутуу одоо ариутгах дахин хэрэглэх хүмүүст маань эндээсээ үүдэд хүмүүс маань энэ вирусыг тусаад байна.
бид нар эрүүл мэнд талаас нь илүү өөрийгөө гоё сайхан байлгахыг илүүтэй хүсдэлтэй. Тэгэхээр бидний хувьд бол ерөөхдөө илүүтэй хүмсэгний шивээс маш их хэмжээгээр одоо сүл үйд тийм хүн болгон бараг хилэгдэг болчиход байна. За энэ маань болохоор биднэрт ингээд харуулахдаа тийм нэг удаагийн зөв тариурыг бол биднэрт хэрэгэлтгэ хэрэгэлтгүй үнэн. Гэхдээ энэ маань бас нөгөө буцаагаад будаг гэж байгаа. Бид нар шивүүлж ийн гэж байгаа маань өөрөө ахад будаг тий будагч бодис бол байдаг. За тэгэхээр тэр маань нэг удаагийнх байна уу гэдэгт бол бид нар бас эргэлзээтэй байдаг. Халдвар дамц одоо цус нь харагдахгүй байлаач төрөний эмчний маань хэлсэн. Вирус маань 21 хоног амьдрах чадвартай учраас тэр будагт 21 хоног бас амьдраад биднэрт халдварлах юм эрсдлийг бид нар давхар хүлээдэг байхад. Тэгэхээр та бүхэн маань те одоо энэ гоо сайхны газруудад үйлчлүүлэхдээ мөн одоо нөгөө маникюр ан те энэ алган дээр бид нар бас эрсдлийг маш өндөр хүлээдэг болохоор нэг удаагийнх байна уу гэдэгт нь заавал шалгаж өөрийгөө болон бусдыг хамгаалаарай гэж бас би зөвлөмөр байна. Зарим нэг үед бид нар ч одоо тэр хэрэглэг жишээбэл угаадаг, усаар зүгээр угаадаг. Тэгэхэд вирус устдаг уу? Спиртээр бас арчиж байгаа харагддаг одоо маникюр хийж байгаа хүмүүсчүүд энэ тэ. Тэгэхээр тэр спиртээр хийхэд бас хэдэн хувийн үхдэг юм болов? Аа за. Энэ дээр бол бид нар ингээд нөө судалгаанаас харахад үзэхэд бол усаар ариутгахад бол бидний нүдэнд үзэгдэх цус болон цус нь тэр оо туслууд арилдаг нь бол үнэн. А гэхдээ вирус нь халдварлах чадвараа бол алдаагүй 100% алдаагүй байдаг. Тэгэхээр яадаг байна вэ гэхээр усаар угаалаа гэдэг энэ бол ариутгал биш гэдгийг маш сайн ойлгох хэрэгтэй. За үүнээс гадна таны асуусан спиртээр арчаад бол уг вирус маань одоо амьдрах чадвар нь 30% буурдаг буюу одоо 70% нь бид нарыг ингэж халдварлуулах чадвар нь өндөр байдаг бахан. Тэгэхээр бид нар спиртээр арчиж гээдтэй энэ ариутгасан ямаар үйлчлүүлж гин гэж бодож болохгүй гэдгийг бас сэрэмжлүүлж хэлмээр байна. Заавал бас нэг удаагийн ариутгасан хэрвээ ариутгасан гэж байгаа бол тэ одоо бас нөх шүдний имлгүүд байдаг бид нарын хувьд маш их үйлчлүүлдэг тэ энэ имлгүүдийн хувьд болохоор нэг удаагийн ариутгал нь бүр тусгай ариутгалын компаниар тэ аппаратанд ороод тэгээд ингээд бид нарт ариутгасан ямаар үйлчлдэг болол бас гоо сайхны газрууд маань тэгдүү гэдэгт бас эргэлзээтэй байгаа. Тэгэхээр энэ дээр бид нар өөрсдөө маш сайн сэргийлж хянаж хянамгаа одоо үйлчлүүлэх нь зөв зөвтэй үйлдэл юм аа. Баг насны охтуудыг ээжүүд их чихэн цолдог л доо. Энэ тал дээр нэг удаагийн зүү тариурыг хэрглэж байгаа тийм нэг удаагийн цоолох одоо зүүг хэрглэж байгаа тэр газраар бол үйлчлүүлэх нь зүү ясны хэрэг. Тэгэхгүйгээр одоо ингээ бэлэн байгаа юмд нь харж итгээд цоолох нь буцаагаад тийм баг насны хүүхдээ тэр вирусын халдвар авах эрсдлийг нэмэгдүүлж байна. Одоо бид нар ч гэсэндээ өөрсдөө бас маш их хэмжээгээр цоолуулдаг тийм чихээ эмгтээчүүд маань чихээ цоолуулж байна. Босод эргэтнээ цоолуулж байна тийм. Энэ болгоом маань бол бас заавар шалгах нь бол зүйтэй. Гэр бүлд хэрвээ хин нэг нь ямарваа нэгэн вирустай ахын бол бусдаас тусдаа одоо өөртөө оо сой сахлын гутаг илдэв юм одоо тусдаа байлгах нь. Дээр үед болохоор нэг удаагийн одоо гэлтгүй одоо нөгөө хүмүүс маань өөрийн гэсэн аяхтай тийм хэрэгээ өвөртлөл явдаг. Энэ бас их ариун цэвэрч байгааг нэг илрэл гэж би бодоод байгаа шүү дээ. Бидний ахуй хэрэглэгээр маш их хэмжээгээр дамждаг. Одоо төрөний хилэнчлэн 50-60 оны үед, за ингээл 80-аад оны үед бид нар өвтгөд те ингээд буцаагаад нэг удаагийн зүү тариурыг хэрэглүүлөхээс хэлүүтэйгээр аль альд те шприцэн тэр айлаас нь гуугаад буцалгаад ингээд хэрэглэх хэрэглэдэг байсан. Энэ нь бол бас эрсдлийг өөрөө бас үсгсэн багхгүй. А тэрнээс болж ВЦ вирусын халдвар тий бидний хилдгээр бол энгийн хүмүүсийн ярьдгаар бол тий шпризний шар гэж ярьдаг. Үүнийг авснаар бол энэ ВЦ вирус маань бол толгойн хуцаанд намжмал байжгаад буцаагаад энэ хүндэрсэн үедээ илэрх нь илүүтэй байдаг. Хин нэг нь одоо гэр бүлийн хоёр хосын нэг нь өвчлөл тусчлаа гэж бодоё тий. Тэгтэл шинжилгээнд орсон чинь эрүүлэл байлаа штэ би гэдэг нэг юм нөгөө одоо эрүүл хүн хилдэг. Тэгтэл одоо эмчнэр болохоор хавтлаар авчдгаа гэж яриад байдаг. Энэ хоёрын одоо зааг ялгаа. Дээрэс нь одоо гэр бүлд ч гэсэндээ бас таагүй уур амьсгал бас үүсэх нэг сэжүр ч юм уу гэж би бодоод асууж юм л байна. Халдвартай хүнтэй бэлгийн харьцаанд орсноор бас яг авахгүй л да. Энэ зүйл маань болохоор яг арьс салт гимтсэн те цусаар яг өөрөө дамжиж байгаа нөхцөлд одоо халдвар авах зам гэсэн үг. Халдвар авна гэж ойлгож болно гэсэн. Танаа яг одоо энэ компани маань маш олон одоо бас буянтай үйлсүүд хийгээд эхэлсэн гэсэн тэр талаараа ярьж байгаа. За, манай онбол компани маань бол хамгийн анхны C вирусыг устгах юм буюу оригинал Харва нэми Гилет Сайенс компаниас 2015 оны 12 сард импортлоо оруулж ирснээс хойш
энэ одоо бусад те илэгний жинэрх буюу ерхий нэршлийн юм үүдийн бас оруулж ирэх гарцын нэгэд буцаагаад иргэдтэй хямд үнээр одоо нөгөө хүргэх тэр жинэрх юмнуудыг чигсэндээ оруулж ирэхэд түлхэц ингэж болсон байгаа. За тэгээд энэний хувьд бол Амбал компани маань Снат Элбэ нэртэй одоо Энтки Натко компани үйлдвэрийн энэ нэмийг бол оруулж ирээд ард иргэдтэй бол эрүүл мэндийн даатгалаар үн төлбөргүйгээр олгож эхэлсэн байгаа. 2016 оны 11 сараас эхлээд бол илэгний эмгэггүй ар ханга химэх бүтэн ар ханга амгийг илэгний Ц вирусгүй болгох ийм төслийг оригинал хаарвааны юм дээр бол ингэж хийсэн байгаа. За 2017 оны 1 сараас эхлэн GCI лидер төрийн бас байгууллагатай хамтран Live R химэх төслийг одоо хөшлийн бэрхшээлтэй иргэдтэй бол одоо үүжийн нэлгэний Ц вирусээс ангичруулсан байгаа. За 2017 оны 5 сараас эрүүл мэндийн яамтай хамтраад эмч эмнэлгийн ажилчдтай зориулаад юм хисенат эльфийм болвол үн төлбөргүйгээр одоо эрүүл мэндийн даатгалаар нь ингэж олгож эхэлсэн. За тэгээ 2017 оны 6 сараас Эрдэнтийн эрүүл иргэн төрийн бас байгууллагатай хамтраад илэгний вирусгүй Эрдэн тод илэгний вирусгүй Орхон аймаг химэх төслүүдийг ингээд тус тус хийсэн байна. За ингээд үргэлжилж яваад 2018 оны 1 сараас эхлээд энэ илэгний Ц вирусын энэ хисенат эльпийн маань бүх ард иргэдтэй те хинч байсан те үн төлбөргүйгээр энэ авах боломжийг бол бүрдүүлсэн байгаа. Энэ юм манд бол анх одоо нөө Монгол улсын зах зээлд орж ирснээсээ хойш бол бүтэн 2 жилийн үүрэг ингээд үдцсэн. За энэ юмний маань үр дүн нь бол мэдээж батлагдсан. Одоо бид нар сая ярьсан эрүүл мэндийн яамтай хамтраад маш олон төсөл хөтөлбөрүүдээр ингээд хамтарч ажилласан тий. Өөрөө энэ юм маань яагаад бид нар ингээд яриад байна гэхээр өөрөө энэ био хүртхэн судалгаагаа энэ өөрийнхөө юм дээр Натко компани маань юм хийсэн. Био хүртхэн судалгаа маань ямар яна гэхээр тухайн тун тухайн хүнд одоо яг зөв хэмжээгээр хурж үйлчлээд Ц вирусыг устгаж гинүү гэдгийг ингэж үзсэн ийм юм байгаа. Тэгэхээр нөгөө эмчээс бас давхар асууя гэж үзье. Хүмүүс гадуураас нэг ингэж яриад байна л да. Энэ Ц вирусыг нойлдуулдаг энэ имийг ингэж уугаад үнэхээр ингэж нойлтж байна. Сайхан болж байна тий. Тэгтэл эргээд хавдар гэдэг зүйлтэй хүмүүс их болоод байгаа юм биш үү? Энэ имнээс үүдэлтэй юм биш үү? Гэсэн айдастай байна л да. Магадгүй одоо яг үл хит их дарангуулдаг тархлааг тийм ээ. Тэрнээс үүдэлтэй хавдар ийдэсүүд мэн бас их томрох нөхцөл болцоод нуугдмал байсан зүйлүүд одоо ил гардаг юм болов уу? Яа тийм болоо гэх. Тэгэхээр тэрнээс уучлан сэргийлэхин тулд мэдээж иргэн муухаас өмнө ямар ямар нарийн одоо шалгуур болсон одоо үслэгийг тийм ээ үзүүлэх ёстой гэдэг юм аа. Тэг. Төрөө ярьсанчлаа одоо вирус маань өөрөө намжимл хэлмэртэй явдаг гэдээ ярьсан. Тэгэхээр вирус маань амжилт хэлбэртэйгээд олон жил хугацаанд игээд явна. Тэгэхээр өмнө нь эхлээд хүмүүс маань тэр нөгөө шалтгаан тэ юугаа мдэг байгаа. Тэгэхээр хүмүүс нь ард иргэд маань биеийн эрүүл мэнд одоо эрүүл мэндэ бодоод эхлээд өөрийнхөө вирустай юугүй юу гэдэг эхлээд мэд хэрэгтэй. Яаж мэдвэ гэхээр эхлээд цусны шинжилгээ өгөх хэрэгтэй. Хамгийн түрүүнд цусны шинжилгээнд дэр вирус авсан хүнд эсрэг бий үүсдэг байна. Эсрэг бий үүсний дараагаас эмч маань өөрөө эмчтэй хандаад эмч маань шинжилгээг нь хараад эсрэг бий үүснө тэр хүнд Ц вирус одоо вирус авсан байна гэж ойлгож болох. Дээр нь хүмүүс маань монголчууд маань нэг ажиглагддаг зүйл маань болохоор эмийг тэ зөв зөксгөө хэргэлдэг тэ. Эмчийн жороор биш. Одоо өөр тэ ховын одоо хүмүүс хоорондоо ярих. Одоо сошиал одоо нэтворк одоо тэ хөгжсөн энэ үед болохоор бүх хүмүүс фейсбүүкээр бие биендээ тэгсэн гисэн гэдэг тэ их ярилцдаг. Энэс үүдэд одоо антибиотик шиг эм маань хүнд дасал болдог. Эмчи маань хэлсэнчлэн энэ эмчийн жороор алгагддаг. За энэ нэг курс эмчилгээ нь бол 3 юм уу 6 хайрцаг эм маань нэг курс эмчилгээ болдог. За 3 хайрцаг эм болвол ерөнхийдөө илэгний Ц вирусын эсрэг эмчилгээ хийлгээгүй нөхцөлд бол 3 хайрцаг одоо эмийг бол эмчнэр маань зөвлөж хэрэглүүлдэг байгаа. За 6 хайрцаг гэвэл одоо өмнө нь Ц вирусын эмчилгээ хийлгэж аваад хайсан болон одоо бусад эмчилгээг бол хийлгэжсэн энэ хүмүүс бол эмчнэр маань өөрсдөө зөвлөдөг байгаа. За тэгэхээр ард иргэдтэй нэг сануулж ингэж одоо тий анхааруулж хэлэх юм маань гэвэл энэ илэгний Ц вирус гэдэг маань амьд биетэй амьд бие организм хүний биед халдварлаад амьдрах чадвар нь тий хүнээс илүү бага ухаантай тий ийм тасал үүсгэх тийм чадвартай байдаг учраас бид нар танараас хүсэх юм гэвэл одоо Монгол улсын хэмжээнд 200 орчим эмчнэр бол энэ нэлэгний Ц вирусыг хянж явдаг. За энэ эмчнэр маань болохоор гастроэнтеролог, за буюу нөгөө илэг уушиг төрөлцөн. За тэгээд дотор болон халдвартын ингээм эмчнэр бол хянж явдаг. За энэ эмчнэрээ та заавал хянуулаад вирус устсан хэсгээ мэдээд одоо ингээд 6 сар одоо тийм одоо ингэж хяналтанд ор ингэж имээ уух шаардлагатай огт имээ хаялгүйгээр ингэж уух нь та бүхний маань үүрэг
давхар өөрийгөө хамгаалах, хамгаалалт ахны гэдгийг сайн ойлгох хэрэгтэй. Тэ вирус байгаад ими уусчаад эхний 3 сард уусны дараа одоо жишээлбэл 20 мянгатай одоо цэ тоолуулсан хүн байхад одоо 10 болоод 2 дахь сард уусан чинь 0 хэлбэрт оролцох тийм тэ одоо 0 төвшөнд орно. Нэгтл хүмүүс маань за одоо минь шинжилгээ өгсний дараа минийх идэвчлээ гэдэг тэ. Тэгэд ими хайдаг юм тохиолдод. Тэгэхээр ерөөсөө тэгж ими хайж болохгүй гэсэн. Энэ юм маань заавал 3 сар ууж тэ ингэж нэг курс болж аж үр дүнгээ маш сайн өгдөг юм байгаа шүү. Энийг уснаа гэж. Тэгэд мөн эмчи маань хэлсэнчлэн тэ энэ маань өөрөө жортой юм гэж түрүү ярьсан. Тэгэхээр ард иргэдийн хувьд болол бид нөгөө Илүү бүтэн Монгол засгийн газрын хөтөлбөрөөс хэрэгжүүлж байгаа энэ хөтөлбөрийн дагуу бол илүүлгийн шинжилгээ маань илүү өргөтөр ингэж хийгдээд за тэгээд хэрвээ та C вирустэй нэлрээд халдвар авсан байвал буцаагаад одоо нөгөө илэгний C вирусээ тоололох шинжилгээг хийх хэрэгтэй. За энэ тоололох шинжилгээ хийлгэсний давуу тал гэхээр өөрөө энэ вирус маань бид итгэвтэй хэлбрээр оршиж гинүү хэрвээ итгэхгүй хэлбрээр оршиж гинүү гэдгийг нь бол тодорхойлох хэрэгтэй. За тэгэд энэ итгэхгүй хэлбрээр оршвол энэ одоо C вирусийг устгах юм бол уух юм шаардлагагүй байдаг. За итгэвтэй байвал эмчтэй хандаа тэ эмчийн хаан заавар зөвлөгөөнд дагуу тусгай хоолны дэглэм бариад өөрийгөө бас яг ингэж хянж ингэж уух ийм шаардлагатай байна. За тэгэд илэгний C вирусээс ангирж ирсэн тий. Илэгний C вирус маань ингэж устсан юм ард ирэгд маань бол өөрийгөө буцаагаад тий хамгаалах хамгаалт нь бол өөрөө гэдгийг бас сайн санах хэрэгтэй. Өөрийгөө эрсдлээс бас урьдчилан сэргийлэхийн тулд одоо нөгөө өөрийнхөө амьдралд эдгээр сая ярьсан тий бусад одоо зүйлийг шалгаж ингэж үзээд тий өөртөө хэрэглэх нь маш зөв. Тийм тэгэхээр тусах магадлалтай энэ эрсдэлтэй бүлгийн зүйлүүдийг бол хянж тий өөрийнхөө юмыг бас хэрэглэх нь бас зөв зүйтэй. За эхлээд та бүхэнд ингэж хандаж хэлэхэд за Монгол улсын иргэн бүр эрүүл байж эх орондоо эзэн байх нь бол бидний тийм нэг тэргүүн тавих зорилго юм аа. Тийм болохоор бид одоо өөрийгөө эрүүл элэг бүтэн байхын төлөө тийм өөрийгөө хамгаалаарай гэж зөвлөх байна. Ад жаргалтай байх бидний үндэс бол эрүүл мэнд юм аа. Эрүүл байхас эхэлт юм аа. Эрүүл байх ёстой юм аа. Тэгэхээр элэг бүтэн ад жаргалтай амьдрахад илгээ хайрлаарай. Элэг бүтэн амьдрахгүй Монголдоо. За баярлалаа их сайхан өрөөг хоёр залуу эмч менежер маань хиллээд тэгээд та бүхнийхэн дараачийн ажилд амжилт хүсье олон хүмүүсийг сайхан идэвхүүлээрэ. За баярлалаа. За харин бүгдээрээ дараачийн хэсэгт анхаарлаа оруулцгаая.